За, Б шинжилгээг өөрөө очиж өгж болох юм байна. Зүгээр авчруулчихаж болох юм байна. Тэнцэн хийлгээд. А шинжилгээг хүлээн зөвшөөрөх юм бол Б шинжилгээг огт авахгүй юм байна гэсэн ийм гурван варианттай. Та энэний аль нэгээр нь өргөдлөө бичээд өгөө гэсэн. За. Допинг эсрэг төв. Өө, чиний Б шинжилгээ нь арай вирж байгаа гэсэн. Өө, яагаад вэ? Би өөрийн биеэр очино гээд өргөдөл өгчөөд байх чинь яагаад гээд эргүүлчихэж байгаа юм бэ гэсэн. Өө, мэдэхгүй. Таны шинжилгээний болохоор хариу болохоор хоёр өөр ирсэн юм биш үү? Танд одоо тэгээд өөрөөр ирсэн гээд байгаа тэр баримт цаас материал үлдсэн юм байна. Байна. А шинжилгээний хариу, Б шинжилгээний хариугууд байна. Тэр нь тэгээ ямар ямар одоо нөгөө нэг хэмжээ том нь яаж авсан те? Үзүүлье те. Тэгээ. Тэхүү. Байна уу тань? Байна. Тэгэхэд л тэр хүмүүс зүгээр л нэг хэзээ. Нэг гоё ярих гэсэн чи ерөөс.